Харамдэрэг үзэгчтэй ТВ клуб нэвтрүүлгийн ярьж дугаар эхэлж байна. За тэгэхээр ТВ клуб нэвтрүүлгийг та бүхэн Монголын эдийн засгийн чуулганы одоо үйл ажиллагааны талаар болон ер нь Монголын эдийн засгийн чуулган хөгжилд хамтдаа өрөөндөр явагдаж байгааг та бүхэн мэдж байгаа. Манай өнөөдрийн зочноор миний зүүн гартлаас Хас банкны гүйцэтгэх захиралт Өвөрсөрөнгийн Батөчр, дараагийн бол нэг хязгаарлалт хариуцтай компани захирал, гүйцэтгэх захирал Халиун Батар хөрөгдөн оролцож байна. За тэгэхээр нэгэнт одоо юу гэдэг зочин болоод олчнор орж исэн юм чинь өдөрчтэй сануулах үүднээс энэ Монголын эдийн засгийн чуулганыга толтоолоор товч бас нэг тайлбар өгөөд бас дахин сануулах үүднээс явуулсан юм шиг. За үүний өмнө өдөрчтэй бас энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд энэ нэвтрүүлэгт бас оролцож байгаа да энэ ТВ-ийн хамтаал бас талархлаа илэрхийлээ. Тэгээд Монголын эдийн засгийн чуулга маань өөрөө 5-6-д болох гэж байгаа. 3 том шидвэр тэр шидэв болгоом маань дотроо 2-оос 3 дэд шидвэртэй. Тэгэхээр 10 гаруй дэд шидвэр манай бодлого боловсруулагчид, манай бизнес эрхлэгчид, мөн судлаачид ингээд санаа бодлоо оролдуулад явахаар тийм байгаа. Аа. За тэгэхээр бас энэ 10 гаруй шидвүүдтэй 2-оос 3 дэд шидвэртэй нийтээ 10 гаруй удаагийн хилцүүлэг гэж ойлгогдно тийм үү? Тэгэхээр эндээс хамгийн түрүүнд миний асуух асуулт бол Монголын явуулснараа Монгол улсад болон Монголын эдийн засагт ямар ашигтай юм бэ гэдэг. Хаасаг бол янз бүрийн чуулган болж байгаа. Хаасаг бол янз бүрийн одоо форумуд хийгдэж байгаа. Ашигтай ашиггүй юм өгдөггүй ингээд явж байгаа тийм. Энэ цаар бод таш нь юу байна? Тэгэхээр Монгол улс бол одоо яг өсөнгөө хөгжлийнхаа өмнө ингээд нэгсэн дүүтэн дээр нь зогсож байгаа гэж бид сүлийн их ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр ямар ч хөгжил бол тодорхой бодлогогүйгээр чиглэлгүйгээр үндсэн ойлголтуудаа нэгтгэж авахгүйгээр бол бидний юм хэрэггүй л дээ. Тэгэхээр Монголын эдийн засгийн энэ форум юм бол их чухал ач холбогдол нь энэ хөгжлийн бодлогод их чухал гарцуудыг олж харах, тулгарч байгаа асуудлуудаа яаж шийдвэрлэх үүд гарцуудаа ярилцах их чухал ач холбогдолтой гэж ойлгож байгаа. Тэгээд энэ чуулга уулзалт бол Монгол Улсын ерөнхий сайд ивэлтор явагддаг. Энэ утгаараа Монголын төрийн бодлогод шууд тусгалаа олох боломжтой байдаг юм уулзалтаа онцлогтой уулзалтаа. Тэгэхээр бусад чуулга уулзалтаас ялгаатай их том онцлог нь бол энэ байж байгаа. Аа тэгээд түрүүн дурдлаа бид 10 гаруй дэд сэдвэр хилцүүлгүүд явагдаж байгаа гэж. Тэгэхээр энэ үе шаттай ингэж урдчилсан хилцүүлэг бас их формынхаа үеэр үндсэн хилцүүлгүүдийг явуулж байгаа. Эндээ бүх талын оролцоог хангаж түрүүний хэлснээр бизнесийн байгууллага, төрийн түшээд, судлаачид, олон нийтийн байгууллагуудын оролцоог хангаж олон талын санал болгыг нэгтгэж тэндээс хамгийн зөв гарцыг нь олох бас их зөв арга зам гэж нь олж харж байгаа. Шуулгангад ойлгохоор зөв ерөнхийдөө бол Монголын эдийн засгийн чиглэлийг бол Монгол Улсаас тусгаалсан юм уу засгийн газрын эдийн засгч нар хийдэг байх л та тийм ээ. А энэ дээр чуулаад одоо юу гэвэл би зочноор орж байгаа хоёрын хувьд бол бас энэ Монголын эдийн засгийн чуулганд ивэнтчээр оролцож байгаа. Бас тодорхой хэмжээний хөрөнгө зардлаа хүртэл ивэнтч гаргаж байгаа гэж ойлгосон. Тэгэхээр та бүхэнд энийг өөрсдөө хөрөнгө зарлаар ивэнтэтгэсний бас ашиг тусна. Та бүхэн танай компанид болон таас та нарын бизнест байна уу? Альсвал нийтдээ Монгол улсын эдийн засгийн орчинд ашиг тусна гарах гэж байна уу? За мэдээж ивэнтэтгэж байгаа гэдэг үүднээсээ тодорхой хэмжээний үр ашиг бид төр хүлээж байгаа. А тэгвэл тэр үр ашигуд маань яг сайхан тоо хэмжээгээр тодорхойлогдоод гарах бол боломж байдгүй. А бидний хувьд нэг 2-оос 3 төрлийн ерөнхий юм хүлээж байгаа. Эхдүгээр Хас банк гэдэг нь өөрөө Монгол улсын банкны салбар дөрөвдүгт том банк. Тэгэхээр энэ нийгмийн хамарсан аливаа үйл ажиллагаанд бас тодорхой хэмжээний нийгмийн хариуцлагын үүднээс орж явах хэрэгтэй. А нөгөө талаас энэ банк энэ хэмжээгээр олдж ийн гэдэг маань бас энэ байгууллагын өсөлт чадварыг тодорхой хэмжээгээр харуулах байх. А өөр нэг үр ашиг бол мэдээж энд оролцоо бид нар энэ эдийн засгийн хөгжлийн талаар цаашд хандлага ямар байна? Хүмүүсийн хүлээлт юу байд юм байна гэдэг мэдээлэл бол аав. Тэгэхээр тэр маань эргээд өөртөө бид нэр үйл ажиллагаа төлөвлөх өртөн зохион байгуулах тач тустай байдаг. Аа. Өшөө бас зүлээдгүй бас чухал ач холбогдолтой зүйл байна. Бид нэр эргээд нийгэмд өгөх ёстой. Тэр энэ форум чуулган маань заавал шууд үр дүнгээ одоо жил 2 жилийн дараа харуулах хаалбгүй. Гэхдээ хүмүүсийн санал бодлыг нь бодлого боловсруулагчд маань ийм зохион байгуулалтаар сонсох тэр боломжийг олох гэдэг өөртөө хувь нэмрээ оруулж байгаа. Тэгэхээр өмнө нь бол төвлөрсөн төлөвлөгөөд эдийн засгийн хувьд бол мэдээж төлөвлөлчөөд дараа нь хэрэгжүүлэхийг шахдаг шаарддаг гэсэн мэт одоо тэр бодлогод дуу хоолойгоо оруулах боломж ядаж хүмүүс сонсоод аавна гэдэг мань өөрөө дараа нь эргээд бодлого боловсруулагч бас нэг бодогдуулна гэдэг тус хэлтэй байдаг.
Таны хувьд юм байна уу? Тэг, ер нь бол ямар ч бизнесийн байгууллагын хувьд бол тогтвортой орчин их чухал байдаг. Тийм тогтвортой орчин бол өөрө эдийн засгийн өсөлтийн тийм зүй зохистой өсөлтийн хөдөл бий болж байгаа шүү дээ. Бизнесийн байгууллагын хувьд. Тэгэхээр аль ч утгаараа бизнесийн байгууллага бол энэ ийм эрүүл зүйлийн тухай ярьж байгаа юм бол оролцох ёстой юм л да. Тэрийг дэмжих ёстой. Тэгээ бидний үндсэн сэтгэл бод үндсэн санаа бол мэдээж Монгол улсын хувьд бол эрүүл зүй өсөлтийн тэн цавраага ороосоо гэдэг утгаараа санал бодлоо тусгах. Та тэрэнд бас хүмүүсийн санал бодлыг тусгахад бас тусламж үзүүлэх гэдэг юм үндсэн зорилго бол байгаа. Тэгээд ер нь бол форумын явцд бол зүгээр ингээд бид ивент гэх шиг утгаараа бас өдөртөө уулзах гэж утгаараа харж хахад олон нийтийн санал бодлыг нэлээс авч байгаа л та. Интернет, вебсайт, нээлттэй хилцүүлгүүд, сонин хэвлэлээр бас ингээд нэлт нийтлэл хилцүүлгүүд явуулгаад ингээд иймэрхүү байдлаар бас энэ хүмүүсийн дуу хоолойг сонсоод тэрийг тодорхой бодлогын зөвлөмж болгоод өөрчилж болд юм байна гэдэг ингээд харж байгаа учраас энэ бас ингээд зөв юм байна гэдэг харж байгаа учраас бас дэмжлэг үзүүлж байгаа. Өмнөх явагдсан одоо хилцүүлгүүд ч юм уу ингээд харж хахад одоо Монголын эдийн засаг бол одоо юу гэдэг хөгжлийнхаа ихэнх шатан дээр ирдсэн нөгөө төлөвсөн төлгүүд эдийн засгаас салаад одоо бол биетэн хөгжих болцоотой болсон гэдэг нь харагдаж байгаа юм уу. Өмнөх хилцүүлгүүд дээр биднэрт яг юу садлаад байна? Би зарим жижиг бизнес эрхэл би ч гэсэн өөрөө бизнес эрхэлж үүдсэн те. Гэхдээ эндээс нөгөө татрын бодлого зөвнгөө олон зөвшөөрөл олдлогоны хаалганууд олон гар усхэс болоод хөгжөлтэй шиг арах боломж муу харагдав. Муу таадаг шүү дээ. Ер нь асар хэцүү байдалтай байгаа гэдэг те. Халтд орчин шүх байгаа гэдэг. Тэгэхээр одоо Монголын эдийн засгийн хөгжлийг тоохон зүгээр бизнес эрхлэгчдийн хувьд юу гэж дүгнж байгаа юм? Эдийн засгийн түр өөрөө хэллээ. Ер нь өсрөнгөө хөгжлөх зам дээр байгаа гэдэг. Яг нь 11 оны эдийн засгийн өсөлтийг харахад түүхэнд байгаагүй, Монголын түүхэнд байгаагүй өндөр өсөлт 17% өсөлттэй жил боллоо гэж байна. Тэгэхээр эдийн засгийн багтаамж нь бол байна. А зүгээр тэрийг одоо бүх бизнес эрхлэгчдэд чадвараар нь одоо өсөлтөх боломжоор нь альваа нэг хэл ахвал гэдэг ч юм уу тэр хүн сурталт хийгүүгээр одоо хүртэх нөхцөлийг л хангах нь энэ бодлого чиглэлд тоо болоо гэж бодож байгаа. Ойрын 4-5 жилд энэ одоо 2 орнтой тоон өсөлт хэвээр хатгалагдахаар байна. Тэгэхээр үнэхээр одоо өсөлтөө тэгш зөв шударга байх юм бол бизнес эрхэлж байгаа хүмүүс монголчууд маань энэ үр ашигын илүү өргөн хүрээтэй хүртэх боломж байна л гэж бид нар үзэж байгаа. Яг нь мэдээж тэр янз бүрийн сөрөг зүйлүүд байгаа. Бид нэг тэр боломжийг тэгш хүртэх боломжийг хаадаг. Тэр зүйлийг л арилгаасаа гэж үзэж байгаа. Ер нь бол бизнесийн байгууллагын хувьд үнд тулгардаг асуултууд бол зөндөө бий л дээ. Тэр болгоны эсвэлийг бид нэр энэ агент форум дээр тэг дэлгэж тавихыг бас ирмэлцэх байгаа. Нэгэнт бүгдээр ил байж байгаа үнд болгоны мэдж байгаа асуултууд байгаа учраас илүү шийдэл ярьцгаасаа. Яавал энийг одоо илүү зөв болох вэ? Яавал одоо хурд хугацаанд одоо илүү зөв зам дээр орох уу гэдэг талаас нь их ярьсан л та. Шилбэл манайх би бол одоо шилбэл өөрийнхөө салбартай холбоотой гэдэг утгаар нөгөө нефтийн бүтээгтүуний хараат хөдлөс хэрхэн гарах вэ гэдэг сэдвийн хилцүүлэгт маш их идэвхтэй оролцсон. Тэгээд тэнд бол ерөөсөө энэ одоо өнөөгийн нөхцөл байдал тулгундаад байгаа асуултуудыг ярихаас илүү хүмүүс дандаа шийдэл их ярьжсэн. Тэгээд олон нийтийн санал асуултуудыг бас ингээд интернетээр энтэр явуучаа санал асуултуудыг харж байхад энэ үр дүн нь бас л хүмүүс бол шийдэлтэй нь илүү төвлөрч бас ингэчүүл яасан, тэгчүүл яасан гэдэг санаа их ярьж байгаад бас их баяртай байна. Тэгээд ингээд бүгдээрээ санал бодлоо уралдуулад яриад тэрний гол нь төрийн бодлогот очиод нөлөөлж явах юм бол энэ одоо нэг жигхээс сар ардчлал болох гэж байна. Эндээр гарч байгаа санал шийдвэрүүд, шийдвэр гарах тагцуд, гарцуудыг л төр олж хараасаа гэсэн санаа тийм. Бага гадаатай гол юм. Гол нь бол энэ очиход яг төрийн бодлогот тусгалаа олосоо гэдэг л тийм л үндсэн санаа явж байгаа. Тэгэхээр ингэж төр одоо тодорхой оролцогч талуудыг сонсох боломж бол тэр болгоом бас хүмсэлтөө хэцүү. Тэгэхээр тэр боломжийг бас энэ нээлттэй нэг энэ манай форум маань олгож байгаа нь бас их чухал ачаал болж дахин тахилмаар. Тий, зөвөр би нэвтрүүлэг хийгээд одоо зөвөр миний хөтөлж үтсэн тоо гэвэл бараг нэг 5-600 орчин нэвтрүүлэгэд одоо та нар шиг залгууд над тул чинь олддог байхгүй яг л завгүй байдаг. Маш их ажилтай завгүй учраас телевизээр ороод лаглаг юм аваад ч юм уу PR дадах тийм ямар сонирхол байдаг олддог байхгүй тий. Тэгэхээр энэ дээр би та нар зөвөр ямарч байсан энэ нэвтрүүлэгт очихноор би одоо юу гэдэг хүндлэгэд ороод ирсэн юм чинь бас энийг л заавал асуух хэрэгтэй байна л да. Монгол улсад одоо юу гэдэг эдийн засгийн чуулгандар чинь ярьж байгаа. Монгол улсад мөнгө байна гэж яригдаад байна. Өмнөх 11 оны эдийн засгийн өсөлт за бидний 7-8 онтой харьцуулах юм бол магадгүй 2-4 онтой харьцуулбал эдийн засгийн өсөлт манай
төр засаг маань өөрөө хатсангүй их мөнгөтэй болчихжээ. Тэ? Мөнгө байгаа боловч нөгөө эдийн засгийн төдий хэрээр урагшилж байгаа байдал ер нь харагдахгүй л байгаадаг. Хэдий хатууд орж Улаанбаатар хитэн байшин барьснаас өөр ер нь урагшилж байгаа юм байна уу гэдэг нөгөө энгийн нүдээр харахад тийм байдалтай байгаа. Тэгэхээр мөнгө байгаад Монгол улсын эдийн засаг яагаад нэг сайн урагшилж чадахгүй байна вэ гэхдээ би танаас эхлээд хариулт авах. Яг би бол бүр эсэргээрэн мөнгө байгаадаа биш, мөнгө бий болох боломж нь байгаа боловч тэрийг бид нэр сайн ашиглаж чадахгүй та болов уу гэж бодоод байгаа. Аа мөнгө зүгээр яг банкны салбар, санхүүгийн салбарт ажилладаг хүний хувьд бол хоримтл, манай иргэдийн хоримтл бол харьцангуй бага. Аа хоримтлыг чадварч гисэн бага. Монголд бол үндсэндээ мөнгөний хоримтл, хөрөнгийн хоримтл, мэдлэгийн хоримтл хоёр багхгүй байна. Энэ зах зээлийн эдийн засагт ороод ингэж 20 жил болж байна. Аа гэхдээ тэр мөнгийг бий болох, мэдлэгийг бий болох боломж нь байна. Энэ байгалийн баялаг гэдэг мань өөрөө бид нэрээ дараагийн эдийн засгийнхаа чадхыг бий болох гэж цоор болох хэрэгтэй болохоос биш, ингээд бид нэрийг үе үед аваад явах хэрэгтэй зүйл биш байх гэж байна. Тэгэхээр тэр мөнгийг зөв оруулж ирэх. Одоо Монголын банкны системийн хадгаламжийг аваад үзэхээр нэг 4 орчим их найд гэдэг ингээд. Гэтэл ойрын 5 жил эдийн засагт хэрэгтэй байгаа мөнгө гэхээр 40 гаруй триллион гэдэг ингээд. Гэтэл хөгжиж байгаа улс маань тэр мөнгийг иргэдийн хоримтлаар бий болох боломж байхгүй л дээ. Банк, янз бүрийн хөрөнгө оруулалтын банкуд, тэтгэврийн шангад яриад байгаа зүйл маань Монгол тэр хоримтлыг бий болгоод гаднаас оруулж ирээд яг энэ иргэд баялаг бий болох хөрөнгө оруулалтанд оруулах тийм л зорилготой юм дээ гэж байгаа. Тэгэхээр орон сууцны зээлэхэд мэдээж бид нэг урт хугацаатай бага хүчтэй зээл хэрэгж байгаа. Гэхдээ тэрийг бид нэг газраас тэр урт хугацаатай бага хүчтэй зээл авах хэрэгтэй. Иргэдийн хоримтлт их боломж байхгүй. Бага сэтгэлгээний онцлог нэг үү. Би сая гинтхэн таны ярианд дээрс бас бодлоо. Жаад оны үе 50-ийн дооны үед нөгөө Монгол улсын хятадуудыг гаргахад шатныхаа доор их хэмжээний ингээд Монгол төгрөгүүд ингээд хөксүүлээ шууд татан хураацсан байдаг байсан. Тэгэхээр хятад хүний сэтгэлгээний жишээлбэл олсон бүх юмны хоримтлуулж хураах хадгалах гэл ингээд тий сэтгэлгээ нь өөрөө нөх хоримтлын сэтгэлгээтэй. Энэ хоримтлын чинь өөрөө бас нөгөө банкнтай хадгалвал манай улсын эдийн засаг гэсэн бас өсөх боломжтой болчиход байдаг. А гэтэл манай монголчуудын сэтгэлгээнд бол шинэ үеийн цэж өвчтэй гэдэг шиг юу гэдэг пүркэд нэг 30 сая төгрөг ороод ирсэн тохиолдолд нөгөөдгөө банкндгээ хадгалах уу, ланд аваад унах уу гэдэг сэтгэлгээний шал өөрчтэй тий? Гудамжаар дөрөв машинтай хүмүүс байна. Гэтэл банкнд хэрэг мөнгөтэй хүмүүс байгуул гэдэг. Сэтгэлгээний онцлог бас нөлөөлж байна уу? Та банкны хүн. Тэр цэвэр одоо яг сэтгэлгээний онцлог гэж хэлээ. Бид нар чинь бас тийм шиг нийгэм шиг чадаагүй хотчоогүй. Одоо хатгадаг маань юм бодтогоос үүсээд 40-50 жил иргэд маань нүүдэлж амьдрахаа болоод бас 100 жил ч хүрээгүй байна. Тэгэхээр суурьшин ард хүмүүс маань өөрөө тэр суурьшин орчинд эдийн засгийн арилжаанд ороод баялгаа бий болгоод амьдэрдэг. Гэтэл манай тэр үн байхгүй байгаа. Тэгэхээр гэтэл ер нь бол тэр соёл сууж ах шиг байна л да. Төрний өөрөө шийдэлдэг одоо 30 саяг авчаад өнөөдөр хэрэглээд дуусахгүй эсвэл бол 30 сая маань иргэд дараагийн 5-10 жилийн тодорхой хэмжээний миний амьдралын баталгааг би болох гэнтэй энийг хөрөнгө оруулах уу гэдгээ шийдэх хэрэгтэй болж байгаа. Тэр бол би өөрчлөгч юм гэж л үзэж байгаа. Цаг хугацаа хэрэгтэй. Тэрнтэй ч холбоотой бид нэр бас боломжоороо хөрөнгөлтэй Монголын төлөө гэдэг ингээд нэр аян өрнүүлж байгаа. Тэгэхээр хүмүүс тэр аяныг одоо илүү байр машин хожих гэж илүү хөрөнгөлт бол миний ирээдүйн баталгаа. Тэрнээс өөр одоо энэ төрөө өгч байгаа мөнгөч биш. Өөр ямар нэгэн хөнгөн амлаж байгаа зүйл бол баталгаа болж чадахгүй гэдэг л бид нэр ойлгох хэрэгтэй л гэж үзэж байгаа. Манай эдийн засгийн хөгжилд боломж байна уу гэдэг асуулт нь тань. Тэр нь бол Монгол улсад боломж байгаа гэдэг бүгд хараад дэлхийн нийтээр анхаарал тавьж байгаа шүү дээ. Ер нь одоо зөвхөн хамгийн наацхийн жишээ бол би энэ агарын тээврийн компаниудын тооцооч байгаа хэлмээр байна. Тэр өөрөөр хэлбэл чинь Монгол улс сонирхол татсан учраас агарын тээврийн бизнес бас энэ чинь цэцгэлж шүү дээ. Гадаад дотоод руу их явж ийн ирж ийн гэсэн утгатай болчихсон. Тэгэхээр сонирхол татчих байгаа. Тэр бол яалтчихв. Тэгэхээр би зүгээр зүгээр бизнес эрхэлж байгаа хүний хувьд магадгүй сэтгэлгээ тийм байж болох юм. Ер нь бол харьцангуй манай Монгол улс өөрхөн давуу тал, сул талыг бас олж авах хэрэгтэй юм шиг байна. Тэгээд ялангуяа миний эрхэлж байгаа бизнес төр бол энэ асуудал илүү их тод харагддаг. Монгол улс ч өөрөө ингээи хоёр том их гүрний дунд байдаг. Газар зүй байршил бол нэлээд эвгүй байршилтай. Далаад гарцгүй. Тэгээд дэлхийтэй холбогдохын тулд энэ хоёр том их гүрний улс дундуур төмөр замын инээтрийг гэсэн олон нэвтрүүлж юм гардаг хүндрэлтэй.
тэр хэмжээгээр ер нь бол их үнэтэй юм хэрэгтэй. Нэг нэг тийм онцлог үү. А тэгээ нэгд авчирсан юм а бас дахиад Монгол улстай яраа ингээд нэлээд тархуу байрссан тийм байршилтай. Тэр хэмжээгээр бас дахиад тарах хэрэгтэй болдог. Тэр хол байж байгаа хүнд үйлчлэх үзүүлэх хэрэгтэй болдог. А тэнд одоо бүтээгдэхүүн авч сүрэх хэрэгтэй болдог. Тэгээд ийм өөрөх нь үндэсний онцлогууд бас байгаа. Тэгээд суул болон давуу талууд байна. За тэгээд мэдээж давуу тал байна. Энэ том газар нутгад та тэнд нь баялаг байна, хаасаг байна. Ялангуяа нүүрс их багш байна. Ихэвчлэнгээр энэ олон нүүрс байлаа хэцүү үнэлэл. Тэрэн таарсан л их хэштэйхэн бодлого байх хэвэл юм шиг санагдаад байдгаа. Тэгэхээр а мэдээж хөрөнгөлтлийг бол миний бодож байгаа нь бол яг энэ эдийн засгийн сул талаа арилгасан, давуу тал дээрээ тулгуурласан, тэгээ тэрлүү чиглэсэн одоо энэ эдийн засгийн төрөлжил, салбарын төрөлжилтийг бий болгоод энэ зарим ер нь улсууд бол тодорхой төрөлжсөндөө л байдаг шүү дээ. Австрал бол нүүрс, одоо хоньны аж ахуй, ноос мос гэл тээ. Хүмүүсгээр тийм төрөлж чиглэл рүүгээ өөрсдөө зүг олж хараад тэгээ тэрлүү чиглэсэн жоохон бодлого байх юм бол хэцүү юм шиг санагдаа. Тэгээд эдийн засгийн төрөлжилт рүү хандсан бодлого жоохон тийм дотмол юм шиг зүгээр бизнес хэлц зооны тарагддаг. Та саяас чуулган дээрс харчихсан гэсэн шүү дээ. Зүгээр Монгол улс үнэхээр бид нар хамгийн хэцүү асуудал одоо таны эхэлж байгаа бизнес салбарт байгаа тийм үү? Монгол улс нэгтээ өвд гадаад орноос хараат байгаа даа. Гэхдээ Монголын хөрс шороноос нэгт гардгүй гардаг. Өшөө нэгтийн ордтой газраас судлагдаад гараад ирсэн байна уу байна? А гээд та ерөөсөн Монгол улс энэ нефтийн хараат байдлаас гарахын тулд яах хэрэгтэй вэ гэдгийг залуу хүний хувьд улс төрийнхэнтэй ярихаа чинь шоу болчих гэсэн болохгүй л дээ. Улс төрийн биш зүгээр цэвэр эдийн засгийн хүний хувьд яаж харж байна? Тэгэхээр бид энэ талаар бол яг мэрэгчлийн хүмүүсийн яриг сонсоход их гоё юм байна лээ. Ялангуяа манай энэ нефтийн хайгуул хийж байгаа хүмүүсийн яриг сонирхолтой байсан. Нефт үйлдвэр байгуулах гэж байгаа ажиллаад явж байгаа хүмүүсийн үгийг сонсох сонирхолтой байсан. Нүүрснээс одоо нефтийн бүтээгдэхүүн гаргаж авах гэж байгаа хүмүүсийн үгийг сонсоод их сонирхолтой байсан. Тэгээд тэдний яриг сонссон хүний хувьд хэлэхэд бол бид бол юуны өмнө олборлт нөгөө үйлдвэрлэл эрхлэхийн тулд өөрсдөө хараат байдлаас гаргахын тулд бол одоо байж байгаа нүүрс нөгөө нефтийнхээ нөөцийн хэмжээг нэмэгдүүлэх хэрэгтэй байлаа. Энэ нь өөрөө юу гэсэн үг вэ? Идэвхтэй хайгуул хийж баталгаажсан тэр одоо ордуудыг нүүрсийг шоо нэмэгдүүлэх ёстой байлаа. Одоо байж байгаа батлагдсан нефтийн нөөц бол бас хангалтгүй байлаа л дээ. За тэгээд дээрэс нь их хэмжээний нөөцтэй болцсон цагт бол бас үйлдвэр байгуулж болох юм шиг тийм санаа явагдаж байгаа. Бас тэгтэл үйлдвэр байгуулахад бас асуудалтай юм байлаа. Юу гэхээр өртөг зардал юм тийм. Оросд байж байгаа үйлдвэр маш том хэмжээтэй. Тэр хэмжээгээр нэгж бүтээгдэхүүнийх нь өртөг зардал маш хямдхан байдаг. Тэгэл Монгол улсын өөрө хэрэглэх жоохон байж жижиг үйлдвэр гэж хаа. Жижиг үйлдвэр яхаар өртөг зардал жоохон өтэй болчих гол байдаг. Нэг юм ийм асуудал гарах гээд байдаг. Тэгэхээр энэ дээр яах вэ гэдэг асуулт байна. Ямар технологи сонгох вэ гэдэг асуулт байт юм байлээ. Аа тэгэхээр чинь биднэрт байгаа нөөц боломж юу гэхээр нүүрс шатдаг занар гэх мэт шигээр бусад энерги их сурвалжууд байна. Тэрийг босруулах технологи дэлхийд байна гэхээр бас бий болчихсон. 2-3 улсууд ашиглаад эхэлчихсэн юм бодтой түүх байдаг юм байна л да. Тэгэхээр энэ миний бид нар ингэсэн охон санаагаа бүрдүүлцаад өөр хугацаанд хийх боломж байгаа гэвэл байгаа юм байна. Аа гэхдээ мэдээж энэ бол тодорхой хөрөнгө мөнгө цаг хугацааны асуудал. Тэр нэг ойрын нэг 2-3 жилд бол бас жоохон хэцүү юм байлээ. Нараа төлөөс гарна гэдэг бол шууд байгаа хэрэг. Тэгээ яг энэ одоо яригдж байгаа төслүүд дээр бизнесийн байгууллагууд маш ихдээ ажиллаад төрөөс тэрийг нь бодлогын үед одоо янз бүрийн дэмжлэгэд хийчих юм бол би бол ойрын нэг 4-5 жилд бид нар бас тодорхой хэмжээнийхээ магадгүй 40-50% хэрэглээг бид тааж шангадаг тийм ус болох боломж бол харагдаж байна. Тэгээ ингээд л танаа нөгөө Монголын эдийн засгийн чуулганы ашигтай байдал шууд харагдаж байна л дээ. Та бусад үйлдвэрлэгчдийн үйлдвэрлэх боломжтой судалгаа хийж байгаа хүмүүсийн үгийг сонсч байна. Тэр чинь бас төр засгийнхан бас цуг гарч байгаа бох тийм. А таны би бас ингээд хоёр айгүй сонирхолтой хоёр бизнес чиглэл болж байгаа юм тийм. Яг л нөгөө хоёр судсан нар нөгөө хоёр марж ичээд над сонирхолтой байна л да. Таны хувьд Монгол улсын хөрөнгөний эргэлт танай хас банк чинь бас манай улаан модон Монгол Улс байгаа банкын төс бас нэлээд хүчтэй төвтөгөл ажиллагаа явуулдаг. Сүүлийн үед хас лизинг гэдэг чинь бас нэлээд сайн явж байгаа хэрэг. Аа тэгэхээр Монгол улсын хөрөнгөний эргэлт одоо юу гэдэг нь дэлхийн өндөр хөгжилтэй орнуудын төвшөнд хүргэж цог эрэх тэр ачааллыг дийлэх чадвар бий юм уу? Хөрөнгөний эргэлт ачааллыг авах чадвар байна уу? Хаа Монгол улсынх нь өөрөө тэр хөрөнгийг бий болгох түрүү хэлсэн чадвар маань одоо хаанаа ч өрөхгүй гэж байна. Тэгэхээр хөрөнгийн оримтлал мэдлэгийн оримтлал бид нарт байхгүй мэдлэгийн оримтлал байхгүй гэдэг маань өөрөө түрүүн нефт гэдэг ингээд юм ярихаар бид нар гаднаас л хайхаас үр харахгүй. Тэгэхээр бид нарыг харин тэр дэлхийд байгаа тэр оримтлалыг Монгол руу оруулж ирэхэд зүгээр одоо сонирхол татахар зүйлүүд Монголд байна. Байгалийн баялаг.
Тэгэхээр тэрийг зүгээр зөв оруулж ирээд тэр эрсдлийн зөв удирдахад асуудал байгаа. Зүгээр манайхан өөрсдөөсөө тэр бүх юмыг бий болгохыг хүлээж болно. Тэгтээ дэндүү удаа хугацаа хэрэгтэй. Тэгэхээр нэгэнт бэлэн байгаа амиг бид нар дугуй шинээр цохох хэрэггүй. Оруулж ирээд тэрийг заавал бүгдээрээ өөрсдөө эзэмших шаардлагагүй баг. 2-3 сая хүнд одоо тэмчих хэрэггүй шүү дээ. Тэгтээ 3 сая хүн чанартай амьдрах шүү дээ. Тэгэхээр тэр хамтарсан хэлбэрээр болон гадаадын хөрөнгө оруулалтыг тэгтээ мэдээж хамгийн сайн үр ашиг өгөх хөрөнгө оруулалтыг татаад айлчлах тэднийг их татан тэр хэмжээгээр бид нэр хурдын эдийн засгийн хөгжлийн зөв зандар гарах байх гэдэгт итгэлтэй байна. Тэгэхээр илүү одоо зүгээр эдийн засаг маань гадаадын хөрөнгө оруулалтыг татах айгүй сайхан боломжтой улс орн маань байна. Аа тэрийг оруулж ирэх үедээ нэг удирдах хүний чадах хөрхөөгүй юу? Тэр хөрөнгийн эр гадны эргэлт мөнгө ороод ирэхээр тэрнээс үүсэн гарах эрсдлийг удирдах улсын маань болон иргэдийн маань бизнесийн байгууллага гэдэг юм маань байдал бэлэн байна уу гэдэг дээр л явах хэрэгтэй байна. Анхаарах хэрэгтэй. Энийг кино үзсэн үедсэн чинь хоёр бизнесмен хоорондоо хэлжин л та чи зоогийн хоолны одоо ширээн дээр тэг гаргаад тавьчихсан загас шиг байдалтай байж аж юм далаа яриад далаа амьдрал ярих гэдэг нь нэг нэгнээс өмс. Тэрнтэй адилхан энэ дээр зүгээр чи яг одоо юу гэдэг нь манай Монгол улсын өрсөлдөх чадвар заавал яригдах байх. Дэлхийн зах зээлд одоо юу дэлхийн эдийн засгийн өрсөлдөх чадвар заавал яригдах байх. Тэгэхээр банкны хүний хувьд бас нэгэн гол судсан дээр байгаа бизнесмен хүний хувьд хоёр тойлон асуухад Монгол улсын эдийн засгийн өрсөлдөх орчингийн бизнесийн орчны өрсөлдөх чадвар хэр байгаа харагдаж байна. Монгол өрсөлдөх чадвар маань өөрөө тэгэл хүний хөгжилтэйгээ холбоотой авчдаг. Хүний юм хэдэг, хүний чадвар нь зөөж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө Монгол хүний өөрийнх нь хөгжлийн түвшин одоо хүүхдээс авахулаад бүх түвшинд ямар байна гэдгээс л шалтгаалж байгаа. Тэгэхээр яг нь 10 жилийн ерөнхий боловсролын түвшин бол манайх нэгэн гайгүй. Тэрнээс хойш мэрэгжлийн болон ингээд тодорхой шинжилгээ ухааны үед ингээд явахаар тодорхойдаад байдаг. Тэгэхээр одоо өрсөлдөх чадвар бол хүний хөгжилтээр л нэлээд шахах хэрэгтэй. Тэр маань 20 жил яг энэ тал дээр анхаарч ажилласан улс орны хувьд бол хангалтгүй л байгаа. Аа. Тэгэхтэй Монгол хүн өөрөө ерөнхий боловсрол гэдэг маань суурэ сайн тавьсан гэсэн үг. Аа. Тэгэхээр тэр нэг зөрүүг алхах тийм алхахд тэмч хугацаа бас хэрэг байхгүй. Харин тэнд хөрөнгө мөнгө зөв чиглэлээр бодлого зөв байх хэрэгтэй л гэж үзэж байгаа. Аа. Хөрөнгө бол нэг айхтар чухал биш. Олон нөө бааза бэлтгэж хүн маань өөрөөрсөлт чадртай байвал Монгол эдийнс өсөж чадртай байна гэсэн санаа гарах юм. Тийм. Одоо хөрөнгө чи хүн л олж ирнэ. Хүн очиод хүнтэй ярихад энэ хүн итгэхгүй юу гэдэг чинь хүнээс шалтгаална. А манай улсын хувьд бол байгалийн байлгын маань Монголд одоо үн чинь бий болох өртөх хэд дахин нэмэгдүүлэх тэр байлга маань ингээд байж байна. А тэгтээ төрөө хэлдэг шиг энийгээрээ ингээд явах юм уу? Ирээдүйд Монгол хүн дэлхийд ажиллах чадвартай дэлхийн хүн болсон байх юм уу гэдэг. Тэгэхээр энэ эдийн засгийн формын нэг чиглэлж бас тэрүүгээр явж байгаа гэж би ойлгож байгаа. Мэдлэг цуглуулсан эдийн засаг бид нарт хэрэгтэй. Тэр чинь мэдээж тодорхой хэмжээний хөрөнгөний болон мэдлэгийн хөрөнгөл хэрэгтэй. Тэрийг оруулж ирээд энэ баялгаа ашиглаад тэрийг оруулж ирээд одоо монголчуудын 2-р хувь, 3-р хувь маань цэвэр мэдлэг цуглуулсан. Одоо өөрсдөө Монголдо суугаад дэлхийд ажилладаг гэж болно гэж үзэж байгаа юм байна. Энэ байдал чинь нэг талаас нь нэг гадны эдийн засгаас хараат тулгуулсан гадны эдийн засаг хэд шүтэх хамлага руу явж эхлэх юм биш үү? Одоошлол юу гэдэг юм? Манад хөрөнгөийг Канаас босгож ирэх үе, оруулж ирэх үе гэдэг боломж нь байна. Бид нарт бас гинжинд тавьчих юм байна гэж ярьдаг шүү дээ. Энэ бол буцаад нөгөө хэд гадны эдийн засгийг шүтэх юм, хэд гадны эдийн засгийг хараат тулгуулах байдлыг үүсгэж байгаа юм биш үү гэдэг. Тэр бодлогыг одоо яг иймэрхүү чуулганаар маш олон талын үзэл бодлоо цуглараад мэдээлэл солилцоод тэр төрцөгийн засгийн бодлого боловсруулах төвшөнд очиод бодлогод нь суугаад эргээд тэрийг яг хэрэгжүүлдэг хатуу байх юм дээр хатуу байх хэрэгтэй. Үнэхээр татаж оруулах юм дээр татаж оруулах хэрэгтэй. Зүгээр яг туйшраад нэг бол үгүй бол нээлттэй гэдэг та тэр бол байж болохгүй гэж үзэж байгаа. Аливаа юм чинь ерөөсөө л харцагаа ойлтол явж идэг тийм. Тэрнээс Канааны компани гэдгэнгүүт гэхэд л одоо бодоход өрсөлдөх чадвар зүр дотоод дахид аюу бол өрсөлдөгчтэй. Заримдаа бас ярихаараа өрсөлдөгч хүч юм шиг энэ төр яригддаг тийм. Тэгэхээр та бас манай Монгол улсын эдийн засгийн өрсөлдөх чадварыг гадны зах зээл дээр тэр зүсмө голцлон борлуулалт энд идэгчсэн худалдаа авалтаа гадны зах зээлээс хийдэг учраас бас та нэлээд харж байгаа.
Ер нь зүгээр би энэ дээр нэг ганц хоёр жишээ хэлж бодчихно л да. Манай компани уулуурхаа нэлээд олон төслүүдэд бас хангалттай хийдгийг. Тэгээд харилцагч нараа харьцуулаад харсан л да. Ингээд цэвэр одоо гадны хөрөнгө оруулалттай уулуурхаа компани байна. Цэвэр одоо үндэсний уулуурхаа компаниуд байна. Тэдний хөвөл ажиллагааны ялгаа онцлог бас харагддаг. Тэгэхээр зүгээр биний их баярлж байгаа юм юу гэхээр одоо сүүлийн нэг хоёр одоо би одоо дүнгийн нэг сар гараад ер нь бол уулуурхаа компани шинээр гэрээ гээж эхэлдэг байхгүй. Тэгээд саяхан манай компани та гэрээ хийж байгаа нэг айлыг хараад би маш их баярласан. Одоо Монгол Улс зинхэнэ ус уулуурхаа компани болж байна гэж улс болж байна гэж би их баярласан. Ягаад баярласан гэхээр тэр компани бол 100% Монгол компани байсан. Үйл ажиллагаа бас 100% монголчууд хийж байгаа. Уулуурхаан бизнес гэдэг бол тийм амархан биш л те. Тэнд нөгөө аюул осол гарддаг, маш хүндэр өртөг зардал гарчдаг. Буруу хийх юм бол юу орлого ашиг олох. Тэгээд тэр нь маш амархан нөгөө тархан хэсэлтэй бизнес гэдэг. Тэгэхээр тэр бизнесийг маш хамжилттай хийж байгаа Монгол компани байгаа байхгүй. Тэр тусмаа ингээд бүр их гүний орд гэж ярьдаг. Одоо бид уурхаа бид нар хайгуу гүнтэй их гүнтэй гэж ангилдаг л да. Тэгээд их гүний ордыг аюу хаштайхан төлөвлөлттэйгээр зохион байгуулалттайгаар өртөг зорилт бартаа багтаагаар албарлууд их хаштайгаан ашиг болоод явж байгаа тийм Монгол компани байгаа байхгүй. Тэр бол даа Монгол залуучууд. А мэдээж тэр залуучууд өмнө нөгөө Brogold, нөгөө Leighton гэл уурхаан мотон макулуудад Монголд орч сакулуудад ажиллаж исэн залуучууд юм сурцсан байгаа хөө. Тэгээд сурсан эрдэнэ ашиглаад өөрсдөө ингээд Монгол бизнес хийж байгаа. Тэгэхээр энэ бол Монголд мөнгө үлдэж байна гэсэн үг шүү дээ. Яг нэрэндээ бол ярих юм бол ихэнх уулуурхаан төслүүд дээр дандаа гадны гүйцэтгэгч нар байдаг. Тэгээд гадны гүйцэтгэгч нарт төлөд гадагшаа мөнгө гараа авчиж байгаа хөө. Тэгэхдээ одоо Монгол компани өөрөө ингээд үйл ажиллагаа явуулж байгаа гэдэг чинь Монгол төр мөнгө нь үлдэж байгаа гэсэн үг. Монгол хүний орлого, Монгол өрхийн орлого гэж үлдэж байгаа. Тэр нь тэр хүмүүсийн нөгөө оюуны чадвар, туршлага, мэдлэг дотор бас бий болж байгаа зүйл байна. Тэгэхээр бид нар яг л өөрөө хэлсэн шиг юм оюуны мэдлэгийн хөрөнгөлтөл, туршлагын хөрөнгөлтөл бий болж ийж бид цааруулахын ус бол магадгүй өөр салбар дээр давуу тал таа ус. Тэгэхээр өсөлтөх чадвар бол ерөөсөөр хүний туршлага, оюун ухаан, мэдлэг тэрэнд л хүчтэй байж байгаа юм шиг. Тэгээд сая ингэж форум дээр саргачихад ер нь хэр хөгжиж байгаа гэж өөрчлөх чадвар. Ер нь бол зөвхөн одоо энэ яригдсан асуудлууд ер нь бол их өөр төвшөнд гарсан байгаа байхгүй. Хүмүүс ярьдаг байсан юмнаас бол чанарын хувьд бол их өөр юм ярьдаг болсон. Манай Монгол улс иймэг их өөрөөр хардаг болчих. Ашны их ирүүлэр сэтгдэг бас зөв ярьдаг, зөв бодолтой, зөв мэдээлэлтэй судалгаатай хүмүүс бас зөндөө болчихсон байна. Өөрөөр хэлбэл нэг тийм юмд энэ гоё өсөлтийн үн байж байгаа тийм мэдрэмж төрж байна. Тэгэхээр бас өөрсдөө жоо шинж бид нар ч ихсэн харагддаг шүү дээ. 2006 7 оны үед нэвтрүүлэг хийдэг байхад чинь нөгөө хит юм хоос хийхсэн хүмүүс тандс түлчжээ их олон ирж уулзсан өдөр тэг. Хийхсэн хүмүүс энэ уст олигопол улс төрийнх нэг ингээх статик хөстөө жагсаал хийж өрөөлж өгөөч тэгээч ингээч гээд манай одоо иргэний хөдөлгөөн бол тэгж ягсаж энэ үстэ бодаоно. Одоо бол надад сүүлийн энэ 11 онд бол энэ нэг л өөрчлөлт гараад байна. Нэг л бас мэдрэгддэг байхгүй юу? Би утаагүй төвшний 100 хэдсэн байна. Ногооныхоо хог хаягдлаар энерги гаргаад тэрнээсээ бүх гэрээ халгаад хоолндоо хийдэг айл ирсэн ирж уулзж байна. Хүүхдүүдтэй өөрөө машин зохиогоод өгцсөн залуу байж хоёр ихэр хүүхдээ хашин дотор машин хайдан гудамжисээр алгуулсан залуу айл байж байна. Тэ? Ханам пишэндээ энд тэндээс хог авчиж ирээд шатангууд нөөтөөсөн газ үсээд асан газар нь буцаа хэрэглэг ангаж байгаа энэ гэрт ингээд нэг юм монгол хүн болгонд нэг тийм өөр энэ нөхцөлд явагдаад байна л да. Тэгэхээр би танаа эдийн засгийн чуулган ч гэсэн яг л энэ байдлыг нөгөө нийт масс талаас нь харж зөвсөж өгөх талаа чиглэл рүү явах бол уу шаарч байна л да. Тэ? Та нар тэр нэг энэ талаас мэдэрч байгаа юм байт юм уу? Одоо их эдийн засаг хөгжил, эдийн засгийн хөгжилд бас манай залуучуудын бас өөрснийг оролцоос байгаа л та. Тийм түрүүн одоо ингээд сахаас нь дурдж байна шүү дээ, тийм ээ. Эхлээд хүний одоо хөлний ажилч мод ажиллаж хагаад юм сурч аваад тийм ээ. Ингээд хэрэгжилж ийн гэдэг маань. Аа ер нь эдийн засгийн төрүүлжлээ өсөлт бол мэдээж уул уурхаа голсон. Тэгвэл тэр уул уурхаад үйлчлүүлгийн байгууллагууд тэднэр маань бас монголчуудыг ажилуулж байгаа. Тэр өрхүүдэд орлого бий болж байгаа. Тэгэхээр Монгол хүний нэг шаг юм зүгээр өр хөвгтэй болсолтой болох гэж хичээдэг тийм ээ. Тэр би фидигээр яг тийм тогтсон бодлохоор яваагүй ч гэсэн зүгээр Монгол хүний тэр нэг сайхан чанар нь маш юм өргөжлөлтэй залуучуудыг их бий болгох юм болоо гэж боддтой. Нэг их гадагшаа хөвгтүүдэд явуулдаг гэтэл одоо тэдгээр нь буцаад ирэх чинь. Мэдээж тодорхой их нь үлдчихэж байгаа. Тэгэхээр а зүгээр нь эдийн засгийн форумын чуулганы хувьд бол бас ингээд тэр хүлээ чанарын шал өөр болж байна гэж. Заавал энэ
чуулга хийгээд бүх юм одоо нүдэн дээр өөрчлөгдөх албагүй. Тэгтэл нэг 5 жилийн дараа эргээд харахад нүдэн дээр өөрчлөгдсөн байх хэрэгтэй гэж зөв чиглэл рүү нь ярьж хэлсэн юм чинь гэсэн ойлголт байна тийм үү тийм. Тэгээд одоо нэг жил ярьсан асуудлын 5% нь яг хөө бодлогож осгүй л дээ. 5 жил ярихад тэр маань өөрөө 25% болцсон байна гэдэг ингээд. Хэд богино хугацаанд юм хүлээхгүй төвчээртэй ингээд явсан арт юм юун төртий ч одоо дэлхийн өөрө харуулсан байдаг тийм. Тэгэхээр монголчуудын бас нэг жоохон нэг сул тал нь их амархан шантрах гэдэг өөрчлөлт их хурдан хүлээгээд байгаа тийм. Тэг цаг хугацааны үед нөгөө даун сэтгэлгээ гэж манай одоо нэг ярилж байгаа шүү. Үнгүй хаал гэж байдаг гэдэг шиг зүгээр хөдөлмөргүйгээр үр дүн гарахгүй гэдэг их ойлгоод байгаа. Тэг хөдөлмөрлөхтэй төвчээртэй явж байж нэгэн хэд анж байж тэг үр дүн гарна гэдэг ойлгох. Гэхдээ тэр бол сүүлийн үед өөрчлөгдөж байгаа нь энэ одоо сайн их юм сайн чинь үл гэж үзэж байна. Энэ эдийн засгийн чуулганы орчинд яригдж байгаа асуудлуудыг дахиад төсөх бол ер нь одоо энэ 10 асуудлуудыг заавал хийж санаж байгаагүй юу гэхдээ ямар ямар асуудал байна вэ гэдэг. Тийм. Эсвэл бол миний их сонирхсан сэдв бас тэр усны асуудал байсан. Монгол усны усны хангамжийн асуудал байсан. Бас их өөрөө цэвэр усны хангамж бас их хэцүү болчихсон юм байна лээ шүү дээ. Тэгээд ингэж нэг мэрэгчлийн хүмүүсээ сонсохгүй болохоор бас тэр бол ойлгохгүй байна. Тэгээд ингэж сонсоод ярээд бас тэнд оролцдог хүмүүсийг сонсохоор эн чинь нэрээ бас их анхаарал тавьмаар юм байна. А нэг шийдвэрж болох ийм арга зам байт юм байна гэдэг гэдгийг ойлгоод шийдвэр би одоо өөрөө бизнес төр хийл манайх одоо эко стейшн гэж төсөл хэрэгжүүлэх гэж байна. Тэгэхээр тэгний гол санаа нь болохоор яаж байгаль эколог одоо халгуу станц барих вэ гэдэг тийм төсөл хэрэгжүүлж байгаа хэрэг судалгааны ажил хийж байгаа. Тэгээд тэр чинь тусгалаа болж байгаа. Хүн ингэж нэг юм сонсно гэдэг бол ойлгохын эхлэл. Ойлгоно гэдэг чинь зөвшөөрнө гэсэн үг гэдэг үг гэдэг шиг. Тэр сонсч мэдэх нь бол их чухал юм байл л дээ. Тэгээд би усны асуудал надад их сонирхолтой санагдчихсэн. Тэгээд Монгол улсын тэр өөрийнх нь эдийн засгийн эрсдлийн асуудлыг сонир санагдчихсэн. Янз бүрийн эрсдлүүд байт юм байлээ. Гэх мэт нэг миний одоо их сонирхож суулсан хэлцүүлгэд бол яг нь ус эрсдлийн асуудал байсан. Эрсдлийн асуудал дээр та бас харагдж харж байгаа хаа. Манай эдийн засгийн эрсдлийн асуудлыг нөгөө улс төрийн эдийн засгчд бол их өөрөөр ярьдаг шүү дээ. Гэхдээ улс төрийн эдийн засгчдын яриа чинь нэг л басалдаг. Амарч үгдгүүд ээ. Энэ их сүрдүүлэг байхтай юм дээр. Та эрсдлийн асуудлыг юу гэж харж байна? Эрсдэл. Одоо ялангуяа ингээд өөрөө дэлхийн хавтгаа болоод Монгол улс өөрөө дэлхийн хөрөнгө оруулагч, дэлхийн хөрөнгө оруулалтын чиглэлээр ингээд анхаарал татаад ирэхээр жижиг эдийн засгийн улс гэдэг чинь бэлэн байхгүй бол тэр их мөнгө сайн их чинь бас хаар их чинь. Орж ирээд бүтээрэ гараад явчихад одоо манай төгрөг чинь өөрөө ямар ч хэрэггүй цаас болчих юм тийм ээ. Гэтэл ингээд гэтэл тэр орж байгаа мөнгө гарч байгаа мөнгө ямар төвшөнд нь хяналт байх юм? Ямар төвшөнд нь бид нар чөлөөтэй байх хэвээр. Одоо мөнгө угаах гэдэг ингээд яриад байгаа зүйлүүд маань хуучин зүгээр манай Монгол улс маань эдийн засгийн өөрөө жижигхан байх үед бол тийм их том юм яриад ах хэрэггүй байдаг гэсэн. Гэтэл одоо л тэр бүхтийг нэг яриад бодлого боловсруулж анхаарат арга хэмжээ авч эхлэхгүй бол бэлэн байж тэр мөнгийг оруулж ирэх хэрэгтэй. Тэрнээс сэтгэлийн хөдөлгөөнөөр оруулч одоо дараа нь гараад ирэхээр нарга нь олчихно гэдэг ингээд сууж болохгүй. Тэгэхээр л мөнгө дундаас нь юм авч үлдсэнгүй юу? Баахан мөнгө орж залцсан байх тийм. Одоо төгөрөг чанга болгомоор байна гэдэг. Гэтэл хэд чанга болчвол өөрөө эргээд тэр маань одоо Монгол аль нэгэн тийшээ юмаа гарыгвал маш үнэтэй болцсон тохиолдол тэрийг хүн авахгүй. Тэгэхээр хэд хамтхан байвал одоо яах вэ гэдэг ингээд. Тэгэхээр тэний чинь нөгөө зөвхөн уулз гэхгүй бас байгууллагууд өөрсдөө анхаарах хэрэгтэй. Одоо сая бензиний үн нэмэгдэхэд агаарын тээврийн компаниудаас зарим талаар бас нэлээд асуудал орж байгаа жишээтэй. Аа. Агаад ингээд цэвэр түүхийдээ дотооддоо аваад дотооддоо гардгуул бол тэгээд тэр эрсдлийг анхаарахаа сурахгүй. Үйл ажиллагаа томроод ирэхээр тэр үйл ажиллагааны эрсдэл гэдэг шиг уулс ингээд олон улсуудтай харилцаад олон талын биеншүүд ингээд яваад ирэхээр бас тэр эрсдэлч байж байгаа. Төрөнгөө ярьдаг тэр улс төрийн юу ч бас байгаа байх. Эхлээд одоо бол илүү дний бид нэр эдийн засгийнхаа ойлгуу байдал тэрэн дээрээ л анхаарах чухал байх гэж байна. Эрсдлийг сонссон үний үед сонсоод олон хүний ярээ сонссон. Тийм эсвэл зөндөө байт юм байли. Одоо Монгол улсын эдийн засгийн эрсдэл бол жишээлбэл хамгийн наацх нь логистиктэй холбоотой эрсдэл байгаа байхгүй. Монгоох нэг босоо ганцхан тэнхлэгийн төмөр замтай. Тэргээр нь хамаг ачаа нь явдаг. Эдийн засаг тэлхэрээр тэргээр тэх ачаа нэмэгддэг. Тэгээд ер нь бол их нарийнхаа сувгаар л их хүч олон юм чих гээд байгаа бол тийм л төр зүйл харагдсан. Тэгэхээр мөнгө байгаад байдаг.
Тэгээд тэрийгэ бодтоо авчираад бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэлд хоног төхөөрөмж болгох гэхээр энэ өөрөө тэр логистикийн асуудал ингээд гацаах тийм эрсдэл шилүүл харагддаг юм байна лээ. Аа нөгөө талаас түрүү ярьсан одоо мөнгө орж ирэх боцоогаар авчна гэдэг нь өөрөө зүгээр эдийн засгийн өсөлтийг дараагийн удаад нь хангах салбар болохгүйгээр зүгээр хэрэглээ болоогаар авчих эрсдэл бас байгаа байхгүй. Одоо ялангуяа өөрө төр засаг ямар нэг байдлаар одоо сүүлийн таламжийн болоо их буруутгаж байгаа шүү дээ. Яг иймэрхүү байдлаа бас байгааддах юм бол тэр нь бол нэлээд олон хүн буруутгаж ярьж байгаа юм лээ. Тэгэхээр бол энэ өөрөө бодит эдийн засгийн өсөлтийг дэмжих юм болохгүй зүгээр хэрэглээ болоод ингээд гараад явчих. Одоо бид нар ч бүгдийг импортоор авдаг болсон юм байна шүү дээ. Тэгэхээр хэрэглээнийхэн дийлэн. Тэгэхээр буцаад хэрэглээ болоо гараад авчих эрсдэл байх юм байна гэдэг ч юм уу. Маш олон төрлийн юм ярьж байгаа лээ. Тэгээд би тэр дундаас надад их хаахтар зүгээр цочролтой сонсогдсон та бол Монгол улсын эдийн засгийн бараг 70% төрөөр дамждаг юм байна шүү дээ. Төр татвараар цуглуулад авчдаг. Буцаага тэрийг зарцуулдаг. Тэгэхээр эн чинь өөрөө төр засгийн бодлого их зүг байхыг харуулж байгаа. Хэрэв тэдний буруу шийдвэр гарчвал эдийн засгийн 70% татаад унгаж хэрэгсэл бас байдаг юм байна. Тэгэхээр Монголын эдийн засгийн чуулганы гол үр өгөөж бол бид хуруу ярианаас бол баг гарцсан байх гэж бодож байна. Бид гурав ч явахтай тоёр ярианаас тийм. Би бол асуулт өгчтэй. Тэгэхээр тоёроос гарцсан байх. Тэгэхээр үзвч та бүхэн ч гэсэн Монгол улсын ард иргэд үзэж байгаа нэвтрүүлэг энэ телевиз клуб төрлөг үзэж байгаа хүмүүсийн хувьд Монголын эдийн засгийн чуулганы энэ хөгжилт хамтдаа өрөөндөр явж байгаа чуулганы үйл ажиллагаа нэг иймэрхүү байдалтай явагдаж байна. А тэгээд эндээс бол энэ залуучуудын ярьж байгаа энэ бүх сэдвүүд өөрөө төр засгийн анхааралд хүрэх юм байна. Төр засаг энийг анхаарч нөгөө хүн хэлхээс ойлгодгоо гэдэг шиг тий, цаас ч гэсэн сорох гэдэг шиг. Төр засаг маань өөрөө мэдхгүй юм аа. Энэ улсын их хурлч гэсэн байн эдийн засгийн босолтой гишүүн байгаа байлаа тий. Энэ болгоныг сонсож авч өнгөрмө гэдэг бол маш өндөр үр өгөөжтэй байгаа байна гэдгийг л энэ нэвтрүүлгийн төгсгөлд бас хэлхэн зүйтэй байх гэж бодож байна. Гэхдээ нэвтрүүлгийн цаг дуусч байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгээр Дүүсрэнгийн Батуучир Хаснатны гүйцэтгэх захирал Халиунбат нийт импорт компани нэг компани хязгаарлагдсан компани гүйцэтгэх захирал өргөдөн оролцлоо. Тэгээд Монголын эдийн засгийн чуулган хөгжилт хамтдаа өрөндөр ТВ клуб нэвтрүүлэг өндөрлж байна.